Сайн бацгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид зөв сэтгэлийн ач тусны талаар авч үзэх болно. Хүний сэтгэл нь төрөлхийн, ариун, гэгээн чанартай байдаг бөгөөд тэрхүү чанарыг бид зөв сэтгэл хэмээн нэрлэдэг. Хүний амьдралын туйлын гол зорилго нь аж аргалтай амар тайван амьдрах явдал байдаг. Тэгвэл аж аргал бол ёс суртахуунтай сайн үеийн үр дүн юм а. Бурхан Будда хэлэхдээ сэтгэл зөвтгөхөд зам зөвдөж, сэвтэх садаа өөрөө холдно гэд хэмээн хэлсэн байдаг. Тухайн хүн сэтгэл дотроо хичнээн сайхан зүйл бодно, тэр хэмжээгээр сэтгэл нь зөв болж аж аргал амар амгалан байдал бий болдог байна. Ингээд та бүхэндээ зөв сэтгэлийг бий болгох ингээ алхмыг танилцуулъя. 1-р сэтгэлээ ажиглах, 2-р бясалгах, 3-р талархах. Бага зүйлдээ сэтгэл хангалуун байх нь аж аргалыг мэдрүүлж альваг зүгээр бодохтой туслах болно.